За сайн бацхан уу? Өнөөдрийнхөө лайв хичээлийг эхлэе. Өнөөдрийн лайв хичээлээр би та нартайгаа ярилцахыг хүссэн сэдэв байна. Эцэг эхийн ухамсартай салалт, үүнд бол хүүхдүүдийн насны онцлог хэрхэн нөлөөлөх вэ талаар би ярилцахыг шийдлээ. За тэгээд намайг танихгүй хүмүүс би өөрийгөө танилцуулахад миний нэр Цэцгэ. Би Герман улсын Берлин хотод Life and Love Coach чиглэлээр ажиллаж амьдарч суралцдаг тийм нэгэн хүн баама. За тэгэхээр хүүхдүүдийн хувьд бол эцэг эхийн тийм ухамсаргүй салт гэдэг нь одоо ээжигээ аль эсвэл аавыгаа алдах гэдэг мэдрэмжийг авахаас гадна дээр нь нэмээд одоо өөрийн үлдсэн ээж ав тий жишээлбэл аав нь явдаг гэсэн байлаа гэж бодъё. Ээжтэйгээ үлдсэн байт ээжигээ давхар алдчихин гэдэг тийм мэдрэмжийг авдаг маш тийм нэг хэцүү үе юм ба. Өөрөөр хэлбэл өнөөдөр эцэг их хоёр сарлаа аав нь явлаа гэж бодё тийм ээ. Тэгтэл тэр хүүхэд яах вэ? Аав минь явчлаа, миний хайртай хүн явчлаа шүү гэдэг ингээд аав аавынхаа араас ингээ гашуудах үе байтал чинь ээжтэй тэр талаараа ярьж чаддгүй. Ээж нь яах вэ? Өнөө хүнийг үзэн ядчихсан. Аль эсвэл ямарваа нэгэн байдлаас олж эцэг ихийн салтал дандаа тийм нэг асимметриш буюу ямарваа нэгэн эргэтгэж бус мэдээллийн үндсэн дээрээс эцэг их салтаа гэдэг. Хизээж хоёлаа суужгаад өө хоёлаа сайхан сали. Одоо ёстой нэр чид хоёр сайхан амьдрал одоо болоо салчий те гэд яриа салдаггүй. Хин нэг нэг нэгэ гомдоодог. Нэгний хавьд ямарваа нэгэн байдлыг буруу хийсэн байдаг. Энэ мэд ямарваа нэгэн байдлаар заавал гомдол одоо гонирхал тонирхал гэдэг юм орсны үднээс эцэг их салдаг учраас салж яваа нэг нь гин буруугийн мэдрэмжийг маш их авч явдаг салаад үлдсэн нэг нь нөгөө хүнийг буруутгасан тийм одоо ичхүүрийн мэдрэмжийг маш их авч үлддэг. Тийм учраас хүүхэд яхав аавыгаа алдчихад аав нь салаад явчихад байгаа. Аав минь надад салжлаа, аав минь яваад өглөө гэдэг ингээд гашуудмаар байтал ээж нь тэр хүнийг үгүй ядаад ахаар аав нь аавыгаа өмөрсөн бодлоос болоод ээжээсээ өөрөө өөрийг ингээд бас хан босгоод холдсноор ээжигээ давхар алдах буюу аавчгүй ээжчгүй болж байгаа мэдрэмжийг хүүхэд авах маш их тийм боломжтой байдаг юм аа. Тэгэхээр яхав би эцэг эхчүүдэд яагаад салалтын талаар дээр нэмээд хүүхдүүдийн одоо сэтгэл зүйн байдал насны онцлогт нь заавал тааруулж тийм ухамсартай салт гэдэг юм хийгээч гэж хүсэж байгаа юм бэхээр хайр гэдэг чинь юу анханасаа хосын харилцаа хайр гэдэг чинь маш гоё хайрын дээр үнсэлж үүсдэг тийм ээ хайрын дээр үнслээд хосын харилцаа үслээд дундаас нь хөөргөн хүүхдүүд үслээ аа тэгэхэд яг салаад явхаа болох тэр зэрэг хайрын дээр биш үгүй ядал дээр үнслээд эхэлдэг. Тэгэхээр яхав хэрвээ та нар хайрын дээр үндэслэсэн салалт буюу ухамсартай салалт гэдгийг ядаж хийж чаддаггүй юм бол хүүхдүүдэд бодсон хайрын дээр үндэслэсэн салалт буюу зүгээр нинжин ухамсартай салалт гэдгийг хийх гэж оролдох хэрэгтэй шүү гэдгийг би та нартай хэлэх гээд байна. За тэгэхээр зэрэг ээж аав нь салцсан хүүхдүүдийн хувьд бол хоёр дараах түгээмэл одоо шинж чанарыг одоо хандлагыг маш их үзүүлдэг. Хамгийн нэгдүгээр хүүхдүүдийн хамгийн их хийхээ хүсдэг юм юу вэ гэхээр ямар ч үнээр хамаагүй ээж аавынхаа нийлүүлэх сан гэсэн бодлоор тэр хоёрын хооронд зуучлагч өрг гүцэтгэж эхэлдэг. За юу гэдгийг тий, өнөөдөр би өвдчихлээ хүүхдээ л гэж би өнөөдөр өвдчихөөр ээж яад явар уцтаад хүүхд өвдчихлээхээр аав нь шүнч хамаагүй ирээд хүүхдээр ирнэ. Яг энэ үднээс аавыгаа авчруулахын тулд тэр хүүхэд өвдөж болно. Тэр хүүхэд одоо юу гэдгийг тий, орой орондоо ороод бурхан байдаг бол бурханаас гуйж болно. Аль эсвэл одоо аавынхаа ажил дээр гүйчихэд одоо аватаа гэрте ирээч гэд ч юм уу ингээд янз бүрээр яаж ч байсан ээж аавыгаа нийлүүлэх оролдлого гэдгийг хий гэсэндэ хүүхэд яхав цуучлагч үүргийг маш их гүцэтгэж хэлдэг. Аавынхаа өмнөөс ээжийнхэн фейсбુક руу н ороод хайртай шүү чамдаагийн хутлаа бичгэсэн шээтэй те хүүхэд бол ерөөсөө аав ээжийг л нийлүүлэх нь хамгийн гол зорилго нь байдаг. За тэгвэл дараагийн бас нэг ямар онцлогийг хүүхдүүд харуулдаг байх хэрэг зэрэг та хоёрын асуудал надад тамаагүй. Та хоёр одоо өөрийнхөө асуудлыг өөрсдөө шийдэхгүй юм. Ядаргаатай ингээд бүр залхсан да. Салалт гэдэг өнөөдөрөөс маргаашийн дотор явагдахгүй шүү дээ. Салалт гэдэг чинь маш удаан хугацаанд явагддаг. Тэгэхээр яг салалт явагдахаас өмнө ээж аав хоёрын хэрүүл гэдэг бол маш удаан хугацаанд гарцсан байдаг. Тэрийг хүүхэд дандаа мэдэрч хүлээж авч байдаг. Тэр бүхнээс залхсан хүүхэд юу гэж хүлээж авах вэ гэхдээ зэрэг та хоёр надад асуудлаа өөрсдөө шийд. Надад хамаагүй ядаргаатай намайг тайвар гэсэн үгнээс өөрөө өөрийгөө ерөөсө хан босгоод түгжээд хинтэйч харилцахгүй тийм байдалд ороод бүр ээжэсээч ааваасаач хүндирдэг тийм тал ажиглагддаг. Тэгэхэр хүүхэд яг ямар тохиолдлыг, ямар хандлагыг гаргаад байна, ямар насандаа байна, ямар одоо хүүстэй байна гэдгээс шалтгаалаад ухамсартай салалтын үед бол хүүхэд бүрийн насны онцлогт нь тохируулсан тийм салалтыг хийдэг юм аа. Тэгхийн тулд хүүхэд хідэн настай байхад бид хоёр салалт хийж ийнэ гэдгээ эцэг эхчүүд наацхан анзаараад харцсан байвал том зүгээр гэдэг юм. За энэ дээр би
Юу гэж хэлэх гэж байгаа нөхөр хүүхдүүдийн хувьд салалт гэдэг бол үнэхээр дэн дон хийсэн тийм энэ үнэхээр нухчаатай амьдрал дээр нэмэт маш хүчтэй сэтгэл хөдлөл гэдгийг хүүхэд өөрөө хүлээж авдаг. Тийм учраас хүүхдийн ийм байдал нь хүүхдэд нэг бол маш их том цохилт өгснөөс болоод хүүхэд одоо итгэл үндэс сэтгэл гэдэг юм байдаг байхгүй юу? Тэр нь байхгүй болоод хүүхэд хин нэгэнд ирээдүйд одоо амлалт өгч би чамтай амьдрахыг хүсэж байна. Хайрлаж дурлах тэр байдлаас нэг бол маш эртээр харагцдаг тийм юмнаас бүр айгаад одоо бүр тийм одоо ирээдүйд би хүнтэй суухгүй гэдгийг бүр айл ерх хүүхэд байхдаа шийдчихдэг. Би суухгүй, би яхаар ер нь суух хэстэн гэдэг тийм хүүхдүүд байдаг бол нэг хэсэг нь ээч шиг, аав шиг ингэж би алдаатай амьдарч хүүхдүүдээ одоо ямарваа нэгэн байдлаар зовлон дунгаахгүй юм шүү гэсэндээ тэрийг батлах гэсэндээ маш эрт хүнтэй сууж өөрсдөө хүүхэд гаргаад яг л тэр алдаан дээр алдаад дахиад л нөгөө ад жаргалгүй хүүхдүүдийг үлдвэрлэж эхэлдэг. За тэгэхээр хүүхдүүдийн одоо ээж аавын салтын үед хүүхдүүдийн насыг би ингээд хуваалаа л да. За 0-3 нас гэж хэлж байгаа чинь 0-3 наснд яах вэ? Хүүхд ерөөсөө юу ч ялахгүй эхэндээ их жоохон тэр хүүхд чи ерөөсөө хамгийн ялгаж байгаа юм ээж нь дулаан ойр орчин тий аавын дулаан өвөр ерөөсөө тийм бүх юм дээр болох дээр зэрэг тэр өөрийн одоо ямарваа нэгэн байдлаар сэтгэл зүйн мэдрэмж гэдэг ямыг яг ээж аавын сэтгэл зүгээс авч байдаг. Тэр хүүхэд гадагшаа тэрийг илэрхийлж чадахгүй ч хэлж чадахгүй ч тэр бүх ямыг тэр хүүхэд мэдэрч байдаг. Яг энэ төвшөнд хүүхэд яхав гидсэнд ээжэд олдсон цагаас эхлээд бүр 9 сар 10 сар хүртэл гидсэнд баг багаар өсөж явах явцад ээжүүдийг ээж гэдэг процессд бэлтгэдэг шиг хүүхэд яхав ээж гэдэг ямыг мэдэрдэг тэр процесс өөр дээр бас авч хэлдэг бахан. Тэгтэр зэрэг хүүхэд аавын дулаан үг, ээжийн дулаан үг, ээж аав хоёрын бие нүлүү хараад инээж байгаа байдал, одоо дэр нэмээд тэр хоёр салчвал хэрэлдэж байгаа байдал, дэр нэмээд бүр одоо аав нь төрхөөс нь өмнө явцсан бол ээжийн гонхирч байгаа байдал, гонж байгаа сэтгэл тэр бүгдийг хөөхд 0-3 насндаа зүгээр л ээжийнхаа одоо нөгөө хөхөө хөхөж байхдаа ээжийнхаа харцнаас, ээжийнхаа амьсгалаас мэдэрчдэг тэр хөөхд. Тэгэхэр яг энэ үед яхав ямарваа хариу үйлдэл үзүүлдэг гэхээр хөөхд надад бас тусламж хэрэгтэй байна шүү. Ээжээ чи сэтгэл чинь муухайгаа чи надад мэдрэгдээд байна гэдгийг яаж үзүүлдэг вэ? Орондоо шийдэд, шүн улам их уйлдаг. Ээж нь ядарч ядж хат улам уйлал те өнөө хүүхэд нь ээжигээ заводаг ч юм уу. Ямарваа нэгэн байдлаар над дээр бас анхаарал тавиач ээжээ би бас ингээд болохгүй юм шүү гэдгийг хүүхэд ямарваа нэгэн байдлаар ингээд мэдгэдэг. Тэгээд жоохон томроод эрэхтэрээс одоо нөгөө 2 настай хүүхдүүд хоёр насны синдром гэдэг чинь бүр хит их ааштай болох, хит их одоо асуудалтай болох, тэгээ зүгээр одоо хийдэг байсан юм а чадахгүй болох. Ерөөсөө л ингээл найз нөхдөө зодох, самардах гэх мэт янз бүрийн үйлдэлүүдийг гаргаж эхэлдэг 0-3 наснд. За тэгээ тэрний дараагийн 3-6 наснд явах хэрэг дээр зэрэг яг энэ үед болох дээр зэрэг хүүхдүүд нөгөө би гэдэг төлөвөөс гараагүй байдаг. 0-6 наснд хүүхдийн би гэдэг төлөв нь одоо яг төлөвшиж эхэлдэг. Би гэдэг төлөвтэй болохоор бүх юмыг өөртөө хамааруулж боддог. Миний ээж, миний аав, миний тоглоом. Тэг бүх юм минийх. Яг энэ бодсон үедээ байдаг учраас тэр үеийн хүүхд яадаг вэ гэхээр одоо цаг, ирээдүйн цаг, өнгөрсөн цагийг ерөөсө ялгаж мэдтгүү. Бүх болж байгаа үйл явдлыг л нэг л юм дээр ингэж одоо ойлгож, бодож, сэтгэж ингэж ярьдаг. Тэгэхээр яг хүүхдийн нас ингэж байх тусмаа салтыг бол аль болох өөртөө холбож боддог байх нь шүү дээ. Одоо аав нь явчлаа гэхэд одоо 3-6 насны хүүхэд яхав. Өө би орондоо шигээдсэн чи манай аав явцсан шүү дээ. Гэт ингээд өөртөө холбоод бодох жишээ тий. Яг л би л буруу алдаа хийснээс болж аав минь явчлаа. Тэгэхэд яхав аав нь явхдаа нөгөө хүүхдээ чинь жоохон гэж бодсон доо. Битгий чи одоо миний хүү ээжийнхаа үгэнд ороорой. Эсвэл аав нь одоо явлаа шүү дээ, саллаа шүү гэж хүүхдэд хэлэхгүй шүү дээ, тий. Ээжтэй нь хэрэлж байгаа ч юм уу гараал явна. Тэгтээ яг хүүхдээ үнсчээл гараад явна. Миний хүү ээжийнхаа үгэнд сайн ороорой ч юм уу. Миний хүү битгий орондоо шигэрэ ч юм уу хэлчээ явчихдаг. Өнөө хүүхд нь орондоо шийдчихдэг. Тэгэхээр яасан? Миний шээснээс олж манаа аав ирэхгүй юм ч юм уу ингээд яг бүх юмыг өөртөө холбоод бодчихдаг. Хүүхдийн сэтгэл зүй энэ үед маш их тийм эмзэг байдаг 3-6 наснтаа тийм ээ. Тийм учраас яхав аль болох дээр зэрэг юм л болох дээр зэрэг аавыгаа аваа чи манай аваа чи яагаад гэрте ирэхгүй юм бэ? Би одоо орондоо шийхэ байсан шүү дээ. Аваа чи яагаад ирэхгүй юм бэ? Би памперснаас гарцсан шүү дээ ч юм уу ингээд тийм үе нэг хэлдэг хүүхдүүд юм. Яг ингээд ийм үед хүүхдүүд аав ээж нь яадаг хүүхдүүдтэй жоохон гисүүднээс хэлэхгүйгээр салчдаг. Тэгэл алга болчихдаг. Аав нах хэзээний цаг хаан байсан мэдэхгүй алга болсон. Тэгтэр зэрэг яг ийм үед ингээд хүүхдүүд аавыгаа ингээд гэрте авчрах оролдлого хийдэг. Аваа чи ирэлтээ би орондоо шигэхэ байцсан шүү дээ гэд. Тэгтэл яасан хүүхдийн хэлснээр л аав хүрээд ирнэ гэж байхгүй шүү дээ тийм ээ.
Тэгэн гот чинь яг ямарваа нэгэн байдлаар ингээд өө би яаж чилээд аав ирэхгүй юм байна гэдэг ямыг мэдрэн гота хүүхд яадаг байх тийм зэрэг маш их тийм өөртөө юм үл итгэх байдал үүсэндэ хүүхд тэрийг маш муухай уур хилэнгээр гаргаж эхэлдэг. Ерөөсөөл уур хилэн хажууд хүүхдэд зоддог. Тэгээд ямарваа нэгэн байдлаар тий бүр одоо бүр 3 нас хүрчээч гэсэн өөрийгөө ойлгуулж чадахгүй хүүхдүүд ерөөсөөл уур хилэнгээр бүх юм үзүүлдэг. Тэгээ энэ үедээ ерөөсөө хүүхдүүдэд яах вэ гэхдээ зэрэг одоо ээж аавдаа яах вэ гэхдээ зэрэг надаас болоод юм юм болчлоо. Тэр энэ миний буруу гэдэг юмнаас ээж аавдаа тийм одоо муухай харгас зангуудыг гаргаж эхэлдэг хүүхдүүд. За ингээд бодох дээр зэрэг хүүхдүүдийн яг 3-6 наснд ээж аавуудын хамгийн анхаарах юм юу их дээр зэрэг хамгийн анхаарах юм хүүхдүүдэд ингээд 3-6 наснд нь салуул ээж аавууд тогтмол байдал гэдэг юм хүүхдэдтэй ойлгох хэрэгтэй. Тогтмол байдал гэдэг нь юу вэ гэхээр окей минийхөө аав нь сансан ч гэсэн чамайг хэдий сансан ч санах болгондоо ирээл гадаа нэрэл ээжтэйг нь хэрүүлээгээл би чи аав нэмч хүүхдэд уулзах хэрэгтэй миний хүүхдийг гаргаад ир гэд хэрүүлээгээд байх биш. Одоо яг 2 7 хоног тутамд нэг удаа хүүхдэд авнаа гэсэн бол 2 7 хоногийнхаа яг тэр өдрөө л хүүхдэд ирнэ. За аав нь одоо 2 7 хоног ирнэ. Миний хүү тэт өдөр би чамайг аавна. Тэгэхэрс аавдаар нь аавтайгаа уулзсан шүү гэдгийг хэлнэ. Хэрвээ аав нь хэлсэндээ хүрэхгүй тийм ээ. Аав нь хэлсэндээ хүрэхгүй ээжтэй нь ингээл хэрүүл урвал хийгээл ингээл ямарваа нэгэн байдлаар би чамд тайртай тэгсэн чи ээж чинь намайг чамтай уулзуулахгүй байна гэдэг байдлаар хүүхдэд тэр одоо ээж аавын хэрүүлийг ойлгох юм бол хүүхэд яах вэ? Миний аав энэ ээж болов угаас муухай хүн юм байна. Ээж юуроос зөвөн хүн байна гэд ингээд ээжтэйгээ бүр ингээд бас харилцаагаа тасалж ээжээс ээжээ би явлаа би аавтайгаал байна аав надад тайртай чи намайг аавтай уулзуулахгүй юм чи надад хайргүй гэд ингээд яг энэ үедээ яах вэ ерөөсөө тийм бүх юмыг болох дээр зэр хайрыг нэг бол өгөх нэг бол үгүйсгэх буюу хайрыг өгөхгүй гэдэг ойлголтоор л хэмждэг хүүхэд яг энэ үедээ тэр нь яах вэ гэхдээ надад миний дуртай амиг хийвэл чи надад хайртай миний дуртай амиг хийхгүй бол чи надад хайргүй хүн биш тэ гэж тийм л хэмжигдэх хүн та байдаг. Тэгэхээр яг энэ насан дээр 3-6 наснд ээж аав салсан тохиолдолд аав нараас гуй цагаан байр хүүхдүүдэд хэлсэндээ хүр хүүхдүүдэд хайрыг мэдрүүл. Ерөөсөө өөр юм болвол энэ дээр илүү юм байхгүй. Ингээд хүүхдэд яг өдөр тутмын амьдрал, өдөр тутмын цаг хугацаа гэдгийг байнгын тогтмол ямыг хүүхдэд мэдрүүлснээр аав ч чамд ямар ч үед байна хэлсэндээ хүрч байна аав нь хэрэгтэй үед байгаа шүү ээж нь хэрэгтэй үед ч байгаа шүү гэдэг одоо нөгөө итгэл үндэс гэдэг үндэс итгэл гэдэг ямыг хүүхдэд салцсан ч гэсэн өгөөд байх тийм боломжтой юм ба. За дараагийн холх дээр зэрэг 6-аас 10 насны үе яа. За 6-аас 10 насны үед болох дээр зэрэг хүүхэд яг энэ үе дээр окей ээж аав хоёр одоо би ааваасаа тустай амьдэрч болоод ингээд орон зайн хязгаарлалт гэдэг ямыг салгаад ялгаад одоо 3-аас 6 насндаа сурсан бол одоо дээр нь нэмээд бас сэтгэлийн хараат бас үед л гэдэг юм энд үүсч болдгийм байх гэдэг юм мэдэрдэг. Тэр нь яах вэ гэхдээ зэрэг би нэг өөр хүн тий би гэдэг төлөвөөс гарах нь штэ би нэг өөр хүн аав нэг өөр хүн ээж нэг өөр хүн аавын ээжийн хэлсэн заавал таарах ёсгүй юм байна. Миний бодож байгаа та аав ээж бас заавал санал нийлэх албагүй юм байна гэдгийг олж хардаг. За яг энэ үед хүүхдүүд маш муухай тий нөгөө тал руугаа бас одоо төлөвшөх боломжтой тэрний үе хэр аав дээр очихоор би заавал тетэн цагт унтдахгүй шүү дээ. Ээж дээр ирсэн чи ээж намайг заавал 8 цагт орондоо ор гэдэх юм. Үгүй би тэгвэл аав дээр очилаа ч юм уу. Ингээд яг нөгөө хүмүүсийн алтан дээр нь тоглох тоглолтыг хийхэд эхэлдэг. 6-аас 10 насныхан. Энэ үедээ хүүхэд яадаг вэ гэхдээ зэрэг бүр яг ээж аавынхаа нийлүүлэх оролцохыг бүр илүүтэйгээр хийдэг. Бүр яаж иж байгаа л ээж аавынхаа нийлүүлж гинсэн. Тийм ээ 6-аас 10 наснд бол одоо нөгөө миний аав чиний аав гэдэг юм бол тэр нь болоод окей миний аав чинь бас цаана ахад өөр амьдралтай юм байна. Ахад нэг өөр хүүхдтэй байгаа юм байна ч юм уу. Тэр бүгдийг хүлэн зөвшөөрөөд тэр хүүхдийн өмнөөс бүр бараг бодож эхэлдэг. Тэрний үег тэр зэрэг өө аав одоо над дээр ирч бол манай дүү үйлэн штэ ч юм уу тийм. Ингээ бүр дараагийн тийм хүний онцлогоос харж эхлэх тийм үе нь эхэлж байгаа 6-аас 10 наснд. Тэгэхээр яг энэ үе дээр болох тэр зэрэг хүүхэд гэдэг яг нийгмийн амьтан гэдгийг харуулж эхэлдэг. Нийгмийн амьтангаа яаж харуулж эхлэх вэ гэхдээ зэрэг аав ээж хоёр ямарваа нэгэн байдлаар үл ойлголцолд хүрээд хэрүүл аль эсвэл ямарваа нэгэн маргаанд хүрэх юм бол хүүхэд автоматар аль нэгэн өөрийн өнцгөөс харж байгаа сул тал руугаа л хазаагаад эхэлдэг. Энэ нь яг миний өөрийн одоо тийм нэг гоо чин шугам гэдэг болвол одоо сул талыг хамгаалах гэдэг рүү ингээд яваад эхэлдэг. Жишээлбэл охтууд аавыгаа өмөрөөд эхлэхэд хөвгүүд ээжийгээ өмөрөөд эхэлдэг. Тэм нэг сонин сонин хардаг өнцөг байдаг шүү дээ, тийм ээ. Охтуудын хувьд яг хөө ээж нь л аавыг нь загнаад байгаа юм шиг харагдал аавыгаа өмөрдөг бол
хүүгүүдийн хувьд аав нь л ээжд нь эр бараа гаргаад байгаа юм шиг харагдал ээжийн өмөрхт шээтэй. Тэгэхээр эмэгтэй хүүхд эрэгтэй хүүхдийн харах үнцэг гэдэг бол яг энэ дээр өөр болоод явчихдаг. Тэгээд ингээд яг энэ үед яах вэ гэхтэр зэрэг нэгэнт миний ээж ингээд одоо ааваас салаад байгаа юм бол би ээжигээ одоо хамгаалаад ээжийнхээ талд орно гэд хин нэгнийх нь талд орох тийм бүлэглэл гэдэг юм ийм үүсгэж эхэлдэг хүүхд. Тийм бүлэглэл үүсгээд эхлэхээр ээж аавын ухамсаргүй салалт энэ үед хүүхдэд алдахд хүргэдэг. Тэр нь яах вэ гэхтэр зэрэг ээж нь одоо юу гэдгийг аавд нь амар гомдсон. Тэгэл аав ч нста тэгдэг байсан, ингэдэг байсан гэж ярих юм бол аав ч намайг зодсон гэсэн гэж ярих юм бол нөхөө чинь ээжигээ өмөрсөндө аавтайгаа уулзахгүй ээжийнхээ талд ороод л явах жишээд. Ингээд нэг юм тийм эрүүл бус харилцааг ээж аавын зүгээс одоо аваад эхлэхээр хүүхэд цаашдаа энэ амьдралын дэгт нухчаанаасаа болоод тэр хүүхдийн дотор сэтгэл зүйн эрүүл бас харилцаа үүсэж эхэлдэг. Тэр хүүхд ирээдүйд яг нэг талыг барьсан хүүхд болоод өсөж эхэлдэг. Оختуд яах вэ? Одоо аавны яваа төхөрс зэрэг оختуд бол ээжигээ өмөрсөн сэтгэлээс маш хүчтэй оختуд болж өсдөг. Тийм маш хүчтэй болсон оختуд яах вэ? Ирээдүйд эр хүн гэдэг юм нэг бол ёрдөөс авч хилцдэггүй аль эсвэл маш эрт хүнтэй суугаад ингээд аль нэг тал руугаа заавал хазах гэдэг тал байдаг. Ер нь л бол догтлолттой өсч чинь гэсэн үг л дээ. Тэгэхээр яг энэ насан дээр бол тэрэн дээр маш сайн бодох хэрэгтэй. Энэ loyalty буюу одоо хүүхдийн одоо хин нэгэнд одоо тийм одоо юу гэдэг юм. Чиг шугам буюу хин нэгний талд орох, хин нэгнийг өмөрөх энэ хандлага бол маш хэр илэрч хэлдэг. Тэгэхээр энэ насан дээр бол яг энийг энэ дээр анхаарч юу яах жишээтэй. За тэрний дараах бол одоо 12 хүртэлх нас 6-аас 10-ыг ярьсан тийм 10-аас 12 буюу 13 нас буюу одоо яг хүүхдийн шилжилтийн өмнөх нас гэж хэлж болно л доо. Шилжилтийн өмнөх насны үед хүүхдүүдээр ямар онцлог илэрдэг вэ гэхээр хүүхдүүд баг багаар окей, өөртөө итгэх итгэл гэдэг юмыг авчиж эхлээд тэгэн гоота ээж авда яадгав. Аа, ээж аваас би хараад бус юм байна гэдэг өөрийн хүн холбоогоо ингээд баг багаар таслаад өөртөө итгэх итгэл би гэж тусдаа хүн шүү гэдэг тийм итгэлийг авчиж эхэлдэг. Тэгтэл ээж аавыг одоо ямарваа нэгэн байдлаар ээж аав нь салжсан тийм ээ. Тийм хүүхдүүд салж байгаа тохиолдолд хүүхдүүд маш их одоо ээж аавын зүгээс миний охин алдлаа гэхэд миний хүү алдлаа гэхэд ээж нь ард нь байгаа шүү аав нь ард нь байгаа шүү гэсэн тэр их хайр инэрлэг мэдрэх үе тэрэ яг энэ үе тэрэ мэдэрч чадахгүй байх тохиолдол бий. Яг гэвэл ээж аав нь өөрийнхөө салалттай ингээд асуудлаа шийдэж чадахгүй ингээд өөрсдөө маш их асуудалтай байдаг учраас хүүхдэд яг тэрийг өгч чадахгүй үед бол хүүхд яах вэ? Өөртөө итгэх итгэл гэдэг юм навс унж эхэлдэг. Тэгээд яг энэ 10-аас 13 насны үед ээж аав нь салсан хүүхдүүд ээж аав нь ухамсартай салалт буюу хүүхдтэйгээ яг үнэн зөв харилцаанд орж тийм эрүүл бус салтыг хийсэн тохиолдолд хүүхдэд заавал ямарваа нэгэн байдлаар одоо тийм тохиолдол үүсдэг юм аа. Тэгтэр зэрэг яг энэ дараагийн одоо шилжилтийн насан дээр харагдаж эхэлнэ. Шилжилтийн нас буюу одоо 13-аас одоо дээш насан дээр яаж харагдах вэ гэхээр хүүхэд эрэгтэй хүүхдүүд нэг бол маш их тоглоомд донтоод тийм ээ. Одоо нэгэнт ээж аав намайг ингээд ерөөсөө тоогоогүй юм чинь яг салаад ингээд нийлээд тэдний асуудал намайг надад хэрэгтэй үед намайг тоогоогүй юм чинь одоо би өөрөө өөрийнхөө намайг одоо ямарваа нэгэн байдлаар хай болгодог нь ямарваа нэгэн байдлаар надад ац жаргалыг өгдөг юмыг би өөрөө оллоо гэсэндэ болоод эрэгтэй хүүхдүүд тоглоом дондох дээр нэмээ жоохон томроод ирвэл бүр одоо тэ янз бүрийн хар тамих архиталт бүр юунд ч гарч ирж болно. Оختуд яадаг вэ гэхдээ зэрэг нэг бол хит эрт одоо бэлгийн замын ямарваа нэгэн харилцааг үүсгээд тэндээсээ өөрөө алдах унах тэр үйл ажиллагаа нь явагдаад эхэлдэг. Оختуудын шилжилтийн насны үед. Тэгтэр зэрэг яг энэ дээр бол оختуд хөвгүүд дээр нэмэд насны онцлогийг маш их харах хэрэгтэй юм аа. Зарим оختуд аавтайгаа үлдсэн, ээжтэйг үлдсэн оختуд яадаг вэ гэхдээ зэрэг тэм доторд нөгөө сайн охин гэдэг синдром гэдэг юм би болгож эхэлдэг. Тэрний яах одоо ээжийнхээ оронд ээж болоод дүүнэрийнхээ ихч болоод өөрийнхөө үл огоороод дүүнэр тал ингээд бүх юм өгчээд сайн ихч гэдэг синдром тийм ээ. Ирээдүйд ямар ч тийм ямарваа нэгэн байдлаар өөрийгөө бодох биш зөвхөн өрөөлийн төлөө бүх юмыг хийдэг тийм нэг одоо хохирогчийн дүрд орсон тийм эмгтээчүүд болоод өсчихдэг. Бүр тэрнээс болоод дүүнэр нь томроогүй тохиолдол хүнтэй суухгүй дүүнэр хөлийн ганцганд хүргэж одоо ямарваа нэгэн байдлаар амьдралтай залхуулах нь миний үүрэг гэд бодчихдаг жишээтэй тий. За эрэгтэй хүүхдүүд яах вэ? Эрэгтэй хүүхдүүд олон эмэгтэй дүүтэй эрэгтэй хүүхд бол яг тэд нарт аавын үүрэг гүцэтгэж хэлдэг. Энэ үед ээж нар
авч үлдсэн эрэгтэй хүүхдийг хамгийн муухай нь өөрийн бүр яг партнерын одоо орлогч буюу бүр өөрийн нөхөр юм шиг тим юмыг шаардаж хэлдэг хүүхдүүдээс. Чи одоо айлын эрэгтэй хүүхдтэй чиж тэрийг хийх хэрэгтэй, энийг хийх хэрэгтэй. Тэгэхээр яг үнэн эрэгтэй хүүхдүүд чинь гэр бүл за тижээх биш юм ахад гэр бүлд эрэгтэй хүний үүргийг бий гүйцэтгэх хэрэгтэй гэдэг байдлаар өсөж эхэлдэг. Ингээд эрэгтэй зэрэг ухамсаргүй салалт гэдэггээр би юу хэлэх чинь вэ гэхээр ээж нь аав нь хүүхдтэй хэрэгтэй үед нь байж чадахгүй салалтыг би ухамсаргүй салалт гэдэг. Ухамсаргүй салалт хийж байгаа хүн бол ээж аав л гэдэг. Тэм учраас хэрвээ та нар хүүхдүүдээ ямар ба нэг юм байдлаар амьдралд өөрийн гэсэн одоо бат зогссон амьдралын тэм сэтгэл зүйн дархлаатай эрүүл нэгэн болгохыг хүсэж байгаа бол ээж аав салсан ч тийм ээ одоо ээж аав салахгүй байх тохиолдол ховор шүү дээ салсан ч ухамсартай салт гэдэг юм хийгээд ээж бит хоёрын хосууд байх харилцаа дууслаа одоо харин хоёлаа сайн ээж аав байх харилцаанд орё гэдэг тэр байдлаасаа ээж аав хоёр ярилцаж салахыг хэлж байгаа. За одоо энэ одоо ямарва нэгэн байдлаар ээж аав хэрэлдээ чамаг үцэг байгаадаа гэсэн үг биш. Ягаад гэхтэр зэрэг дайнтай гэр бүлийн оронд ухамсартай салт гэдэг юм маш зүг байдгийн шүү. Одоо бүр ухамсартай салт гэдэг ямыг ямарва нэгэн байдлаар зөвөр хийж чадаагүй эцэг их. Эцэс сүлдээ аль нэгэн урвалт, хууралт, тийм ээ янз бүрийн бүр муха юмд орж ирснээр тэр гэр бүл бүр их өвдөлт төр салах болчихдг. Тэгтэр зэрэг одоо яах вэ гэхээр ээж аваасаа болоод өнөө хүүхдүүд чинь бүр нэг тийм одо сэтгэл зүйн ямарва нэгэн байдалд орохгүй тул сэтгэл зүйн ямарва нэгэн асуудалд орохгүй тул ээж аав нь анхнаасаа ухамсарлалтай салт гэдгийг л хийж хэрэгтэй юм ба. За тэгэхээр өнөөдрийн хичээл ингээд үгээр дуусгая. Тэгээ дараагийн хичээл хүртэл та нартай баяртай гэж хэлье. За баяртай.